Хай. Эрүүгийн суваг тавтай морилж. Би нөгөө нүүх гээд оо яа нэ нарцад хамаг булгаад хэлэхнэ гэр орон цэвэрлээгүй нэж жахад гэж. Би харин нүүх гээд байгааг та нар мэдж байгаа шүү дээ. Би тэгээд нөгөө байр үзэх гээд тэгээд 11-ийн 11 цагт ингээд цаг тавуулсан байж байгаа. Тэрийг мартчих. Харин тэгээ одоо гинт нөгөө нэг найзаагаа дуудаад Мика гэдэг эмэгтэй найз минь байдаг шүү дээ. Тэгээд тэр англи хэлтэй арай сайн, угаасаа хамаагүй сайн лаг ярьдаг. Бид нар ингээ гадаад дээрээ дуудаагүй байх үедээ нэг хэлэн дээрээ жоохон итгэлгүй байх үедээ байр маар үзэхэр жоохон ингээд afraid ингээд айгаад идэг шүү дээ. Би яг тэр үе дээр явж байгаа. Миний хэл амар сайн биш байгаа учраас ямар нэг юмд ганцаараа явахаас жоохон ингээд зүрх шээгээ зүрх агшаагаад за мэдхгүй ямар ч нэг юм жоохон амхаа дээр байдаг штэ. Ер нь бол ингээ ойлгоод бүх юм чадах хэрнээ ингээ ганцаараа явахаас жоохон айгаад байдаг. Тэгээ яг тэр үе дээр байна. Ирээд ингээд нэг бичлээ ингээ ганцаараа явахаас ер нь жоохон айсан хിവэрэл. Тэгээ Мика гуугаад надтай хамт яваад өгөөч гэ. Тэгээ Мика ирж байгаа. Тэгээ Миката баярлаа. Тэгээ Микагээр жоо учраас би бас ямар хөө байр байх нь уу гэд бас юмыг яаж мэдхүүгээ бичлэг хийж яах. Энэ бичлэгт орч магадгүй орохгүй ч магадгүй. Тэгээд би уул нь өнөөдөр би амраад гэр орон амар сэвэрлэе тэгээд бодсон байсан. Тэгээд би үсээ ч угаагүй яа гэвэл амар хоройд гинт босоод тэгээд үсээ шууд хойшлуулад малгай өмсчлөө. Тэгээд би бүр амар фильтр хийцэн байна. Тэгвэл миний царай зүс гэж давхын малга үзээрийн юм хогддог хүн шиг юм байна. Тэгээд би ингээд амар арьсаа амар гоё ойлгодог фильтр хэрэглэсэн байгаа шүү. Энийг миний арьс гэж бодчихваа. Бас үдгчтэй хүнлээ дээлээ өмсчлөө гэдэг шиг байна. Тэгээд ингээд фильтр хийцэн байгаа шүү. Фильтр авбал та нар намайг уснаа танихааргүй байна одоогийн нөхцөл байдалд. Тэгээд ер нь ойлгоорой. Тэгээд одоо Микатай хамт байр үзэн. Тэгээд Микад бас нэг кофе авч өгөхгүй болсон. Бас хаа байсан холоос наашаа давид ирж яхад нэг амар байр үзчихэд одоо ямар. За одоо миний найз буцаа гэлтэй ш нэг хаяг кофе авч өгöd найздаа. Тэгж бодоол байж байна. Тэгээ би бас Солонгост амьдардаг байхдаа анх удаа ингээд бас хэл маань жоохон муу байх үед ингээд ганцаараа байр маар үзэхэд амар хэцүү байдаг байсан. Йоо энэ насан дахиад бас энэ өдрөмжийг дахиад тулаа явж явах гэж байна. Удахгүй миний англи хэл амар сайжирч байгаа хөө. Юу гэхдээ би ч анх бас бодвол нөгөө нэг high bias зэтэрдэггүйсэн одоо ч бас I am hungry тагаа болоод байна. Нөгөө өдрөөс өдөрт миний англи хэл ингээд сайжирч байгаа гэж би найдаж гин гэхдээ манай найзууд надад найдахгүй байгаа шүү. За ингээ балаа юм гуцчих чи би сая нэг өглөө сэрэхгээ сая нэг баг амар том аяг кофе уучлаа. Тэр кофеноос болоод би одоо юм амар гэд ингээд амар хитрхи ингээд савлаад байж магадгүй. Тийм бол уучлаарай хамаагүй амар хэм чалчаад байж магадгүй. Яг кофе уучаар би жоохон ингээд хөөрчдөг юм аа. Нэг хөөр үцтаа гэдэг шиг хэвээр явж өгөх бах. За тэгээд Микатай хамт байр үзэхэр явцгаая. Би дараа нь ирээд гэрээ цэвэрлжүүл болвол ядаж нэг юм home tour нэхэдсэн. Би home tour гэж нэг үнэхээр энэ манай гэрт ингээд tour хийгээд ах юм алгаа үнэхээр юм алган чиний газарч тоо. Айгу хэцүү нэг юм бүхсрэх зайгүй юм жижигхэн газарч юуг нь home tour хийх үү? Манай зүгээр яг хуу ганц гоё юм гээл зүгээр манай байранд ингээд нөгөө нэг нийтийн эзэмшлийн талбайнууд нь амар гоё. Тэрнээс яг ингээд манай гэр бол зүгээр л ингээд жижигхэн тэгэл болоо. 400 идэхэн юутай юу төлөвлөөр ямар ч тааш нэг тийм. Йоо энэ ихтэй айгүй хүнд утсаа ингээ хүн тогтох айгүй хэцүү байт юм байна. Хүнд юм дээр бүр чилчлээ ёо жоохон доош нь болгочихгүй. Юм ярих дуртай. Тэгээ тунаа муутай. Бицтай юм аа. Камерныхаа утсандаа ингээ зүүцэн камерныхаа юуг төвлөө нү тогтоогч нь жоохон хүнд тэгсэн чи би тэр тогтоогчоо бариад нэг жоохон ярьсан чи миний зүүн гар чилээд байвал яг уу. Ингэж яхаар баг үхэх юм уу яах юм. Үхсэн дээр юм шүү. Хоёр орно гэж нэг хүнээс үг шиг амьдарч байгаа. Йоо. Гэтэ айгу нэрэн гэсэн энэ айгу хүнд юм байна. Энэ гар эм хүн та нар юу ч мэдэхгүй байна. Томчтой амьдралыг. За тэгээд би юм амар царайтай ч гэсэн байр үзэхэр явах гэж байна. Тэгээд манай Мика намайг YouTube хийх гэж байгаа гэж бодоагүй хөөрхөн унтчихахт нь би шууд гоцорлоо гэж сэрээгээд шууд бараг л хувцас өмсөө гараад ирсэн байгаа цаа чинь. Тэгээд цаа чинь бас айгу амар гоё тийм гайхалтай үзэсгэлэнтэй царайтай ирнэ гэж би бодож байна. Шууд гэрээсээ гарч ирж байгаа хүн. Тэгээ одоо намайг YouTube хийгээд унахаар цаа чинь бас жоохон дурамчхан байх хаа. Дандаа намайг муухай гаргалаа гэдэг чинь өөрхий. Гэтэ яг үндэ Миканы угаас нэг гоё байдгүй л дээ. Энэ хүндээ байхгүй бахтан жоохон муулж гэж. Яа гуйж байгаа найзаагаа амар доромжлоод тийж дараа нь миний YouTube-ыг үзээд Мика надад гомдох үү дээ. Тэгээ дараагийн байран дээр минь хамт явахгүй гэх үү дээ. Тэгэхгүй байгаа зү Мика. Найз нь чамд амар хайртай шүү. Надад ингээд туслах үед чинь. За, боноц. За, баг Мика ирж байгаа бах. Тэгээд би кофе гоцсон. Тэгээд ингээд ерөөхдөө зөвөр л харснаа өмсчлөө. Миний өнөөдрийн look мүк бол хэвээ бүр look мүк гэж юу ч алга. Зүгээр л олцноо тогтсон байна. Тийм. Тэгээд Микатай ганц энэ vlog бол нэг урт vlog болохгүй бах. Зүгээр л юм халтах нэг 10 15 минутын vlog бол их юм. Тэгээд Микатай уулзаад байр үзэл тэгэл болоо. Нэг кофе авч өгөөл, тэгэл хэвээ баярлалаа, найз минь гэж хэлээл, тэгэл хэвээ. Манай өдрөө ажилтаа гэсэн юм. Сэндээс би энэ хагас өдөр, өнөөдөр одоо миний би энэ vlog ыг нэгд өдөр өчөж байгаа байхгүй юу? Тэгээ би хагас өдөр шоудсан. Тэгсэн чинь миний хар өнгөтэй гадуур хувцас байдгүй, хайгаа олдгүй. Би одоо найзын дал үлдээсэн юм шиг. Club аас уул өмсөө гарсан санагдаад байна. Архи ихтүүлэх юм амар муу байгаа шүү, хүмүүсээ. Битгий арх дарсан ихтүүлэрээ над шиг. Арх та нарын амьдрал гайл болно уу гэхээс оо хотлол их цуцаад байхгүй. Миний амьдрал бол нэг гай болсон юм алгуу, арх дарс гэж амлаа их. Минийх нь амьдрал гай болоод идэв мэдэхгүй гэж. Минийх бол ер нь их тус олж яах гэж. Та нар тэгээд архиасаа угаарай гэж уриалж байна гэж. Йоо, над чиг юм тэнийг YouTuber байдаг юм уу? Архинаас хол байл гэж хүмүүс уриалдаг байсан чинь би болохоор архиасаа угаарай гэж уриалж байна. За, өглөө тэгээ нэг shot, өдөр нэг shot, орой нэг shot заавал тэгээд Эдэнгийн архиасаа ууж байгаарай. Эдэн шиг гоё арх байхгүй шүү энэ дэлхийн. За, би гадуур хувцас олохгүй, нэг юм яг энэрхүү нэг юм хар өнгөтэй хувцас би яг Гомбогийн найзындаа л өглөө club аас гараад өглөө 5 6-аг үед бид нар гарсан юм а. Тэгээ Гомбогийн найзынх руу алхаж очиод, тэгээ тэднийд орж нэг ганц аяг усуучаад гарсан, таксигаа хүлээх зур. Тэгсэн чинь яг тэр үедээ би халууцаад гадуур хувцас тайлаад тэдний үлдээсэн юм шиг байна. Азар Гомбод миний гадуур хувцас тарахгүй болохоор нэг санаа зовхон алга. Тийм ч найзын даач бас гадуур хувцас авахаас энэ камера дахиад доошлуулчлаа. Яагаад гэвэл ойлгож байгаа зү, би ингээ удаан барьж зогсохоор дийлэхгүй байна. Айгу хүнд байна. Гар маань чилээд байна. Тийм. За, okay. Одоо тэгэд Мика одоо өө яна 36 болчих. Одоо Мика ирж байгаа, тэгээд оршоо буулаа. Түр bye bye. Оо яна. Actually, no channel. Ингээд Мика лабаг ирээд авсан байна. Оо яна, би Дандаа ингээ аим шин царайтай явж. Микаг ингээд Мика ирээд авсан. Тэгсэн чинь дандаа аим шин царайтай гаргалаа л гин. Яг гэж өөрөө яг дандаа юм царайтай байгаа тийм. Одоо юугаар хөрх явж идэв. Club look өмсөд гараад ирж болно шүү дээ, найзаас. Гэхдээ бас гарахаас өмнө хэлсэн бол бас болно шүү. Албаар хэлээгүй маа. Надаас хөөрхөн болчих үү. Би бас яарад юу ч өмссөн. Бөөм өст бүгдийг холж солиод нэг юм өмсөө гараад ирсэн. Өөрхөн учрыг ойлгохгүй. Ийм шил биш шат. Өмсөө угаагаагүй чаас энд бөөгнөр юу бол. Тэгээ манай найз англиар амар сайн ярьдаг. Snow butter шох. Water snow. Тэрийг өөр тонгоргож хэлж байж энэ. Тийм бүтлгүй англи хэлтэй байж. Энэ хэлээр очиод би байр маар ярих юм бол угаасаа минь дүү бол харих бах уу намайг англиар. Буруу ойлгосон тэгээд. Тийм. Ок. Янз сайхан байр байна. Миний доош байгаа юу гэж нарантуул дээрс юм авч байгаа юм шиг. Доош. Ярьчаачтай сайхан залуу байна миний дүү. За, тэгээд одоо нэг байр үзгээл чаавас явж гин. Тэгээ манай найз намайг байрын маань үзүүлчихэд Costco орж нялга shopping хийнэ гинэ. Яг тий. Тэгэл намайг бол сүнсээ аваад байгаа байхгүй юу? Гэтэ Costco хамгийн сүүлд би орсон шүү дээ нэрээ. Орсон юм байна. Орсон. Бас баяа сүнсээ цуглуулсан шүү. Хоёр өндөг хоёр талх аваад гарсан гэдэг шиг. Хүмүүс намайг нэг YouTube-ийн доор заван сэжгийн юм иймэрхүү заван юм хүмүүстэй тааруул нулимж мулим гэтгцэн байсан. Тэгэхээр би харин тийм ээ л гэлээ, харин нулимсан дээр шүү дээ. За, одоо ингээд байран дээр ирж байгаа шиг байна. Би өстө бүтлгүү бүхсэн юм аа, нэг ганц vlog хийх гэсэн чинь микрофон машинд нь үлдээгээд одоо нөгөө нэг арай хич байраа олсон. Одоо байрлал явах чи надаас олж манай найз бас гаражийн мөнгө төлж биш, гаражийн зогсоолын мөнгө төрөг төлж мөлөөд би өстө ёо. Бүтлэн бүксрөө ирэхсэн юм аа. Энэ нэг байр маар Америкт үзэгчд ямар ядаргаатай юм би. Өстө гайтай юм байна. Хямдхан байр олох гэсэн биш баг. Тэрнээс ийсэн юм боллоо энэ ч тоо. За, дуул, сайхан дуулдаг болно. Өмчтэй гэж. Ойлгомжтой. Манай найз ойлгомжтой. Би тэр яг найзууд байдаг гэдгийг сая харсан баг. Yeah. Үгүй ээ, юу гэж. Юу гэж чаа. Мм. За, ингээд энэ дээр хатчих та түр. За, одоо нөгөө байр руугаа орох гэж байна. Бөөн л юм боллоо сая чи QR код мод авмаа гээд код авчлаа. Энийг одоо нөгөө камерынхаа гарт хийх хэрэгтэй юм уу? Ингэж барих хэрэгтэй юм мэдэхгүй. За, ямар ч тач нэг юм ингэсгээд барай явчихлаа одоохондоо. Тэр нөгөө нэг гарандаа хийхээр юу яаж чадахгүй байна. Гарын бэр дийлэхгүй амар хурдан ядраад байна. Turn right. Ой, turn right гэж чи left right ч одоо ялгаад амаа. Нэг сонин охин намайг дагаа яваад байгаа юм. Нэг сонин охин намайг дагаа яваад байгаа юм. Монгол юм шиг байна, ард явж байгаа охин. Йоо, өст англи хэлтэйг найзаа авчихсан чи англи хэлгүй юм шүү. Доолдоггүй нөгөө байрын. Энэ худлаа англи хэлтэй юм шүү. Худлаа надад худлаа яриад байд юм шүү. Тийм би. Саяхаас өөр орох юу байхгүй юм шиг байна шүү дээ. Яа, энэ ч ямар яа. Ганц байр үзэх гэсэн юм шиг. Эднэр бас байр хайгаа яваад байгаа юм шүү дээ. Тийм байна. Хүн болгон л төөрсөн байна харин. Энгээр дүүрээ ингээд яаж орохоо мэдэхгүй юм төөрсөн хүмүүс. Хүмүүс буруу шээ чаа. Тийм, бүр үнэхээр ямар хэцүү. Йоо. Үгүй, саяын хүн ороход дагаад ордог байж. Өө, энэ хараа, энийг хараа. Өө, яана. Яваад өглөө. Энэ ингээд дотроо юугүй машин. Жолоочгүй, тэгээд ингээд зүгээр өөрөө явдаг юм цахилгаан машин, такси, цахилгаан такси. За, тэр ч яг байр руугаа орчихсон. Бүтлгүй юм. Хадуур яваад. Байр хайгаад гэдэг хайгаад орж үзэж чадахгүй, ингээд баг нэг хугацаанд дуусаад баг хөөгдөх гарах юм шүү дээ. Орж чадахгүй буцах юм шүү. Тийм ов онгорох юм. Ингээд ов онгорхоо юм байна. Энэ их сонин байр байна. Таалагдах байна. Ийм. Тэгснээр давхар хүмүүс үзээд байна яг зэрэгцээ. Тэгтээ амар жижиг юм байна. Ингээ гал тоогоо тэгээ тийшээгээ гараад ингээ болоо. Нөрч нь энэ юу таа. Аа, нэг нойлох нүрэгний. Бүр арай жижиг юм байна. Бүх зэрэгцээгүй, бүр манай гэрээс жижиг юм. Юу вэ? Энэ юу юм бэ? За бол энэ юу нэг өрөөтэй байр үзүүлээд байгаа юм би. За, дарамтлаж байна. Энд нь би тусдаа гарах юм шүү дээ. Та дөрөв бол бүр багтахгүй байна. Энэ нэг дөрөв хүн үзээд байгаа байхгүй юу? За, ийм юм байранд би уул нэг сайхан телеграм даанч дүйдэ. Хаана юугаа хийх юм бэ? Өстой юу ч багтахгүй байна. Цонхон болстой гоё юм. Тийм байна. Ингээд бол их сайхан харагдаж байна. Тийм юм бэ, гэртээ байжсан шүү. Шууд гараа балконоор гараа яваад гэж гадаг шин. Согтуу гинт ингээд балконы нүдэд байсан чи би байж иж энэ. Уулны ингээд их л дайжгүй юм шиг арай жижиг юм. Энэ нас худаа хууд. Энд бол ингээ эднэр чинь ингээ бүр гараа яваад өглөө шүү. Үу яа. За. Тэгээ одоо ингээд гэртээ цонхон онгойлох гэж байж ивэл тэгээ одоо ингээд бүх гараа л байж. Би одоо энэ чинь сархитаад ингээ орж ирэх шүү. Балконоор ороод ирэх юм шиг код мод нь хэрэг байх. Энийг зүр дэлгүүнүүдээ л ороод ирэх. За, өнөөдөр нэг байрын ингээд байр tour хийнэ гэсэн чинь ингээ fail дчлээ. Чаас. Өстө онцгүй байр байна. Амар жижиг юм байна. Би гэрээ голоод байсан чинь бүр манайхаас жижигэн гэр байна. Ямар ч өрөө алга энд. Бөө юм болж байраа үзсэн чинь хулганы нөхөр шиг юм байлаа. Таалагдсангүй. Тэгээ найзах цагийг бахан дэмий үрчлээ. Гэтэ яах вэ? Айгуу соёлтой санаа зовлттой залуу байна. Бүх зүйл жүжиг байдаг ба. Амьдрал тэр чигтээ жүжиг. Тэгээд чи явангуудаа зүтгэн штэ нөө. Оо, стар авгаа гэж. За, манай найз одоо Costco орно гинэ. Тэгээд би бол яг хөглүүг хараад оч гэрээ цэвэрлэн. Гэр орон гэж бүр нохоо ороо. Давх юм аа. Хөл толгой мэдчих. Өнөөдөр оч гэрээ цэвэрлээ. Тэгээд дараа нь би home tour хийж үзүүлнэ юм. Хүмүүс home tour хийгээд тахад атсны дээр нэг хоёр жижиг умаас өрөөг одоо юу гэж үзүүлгээд байдгийг. Би бүр home tour хийхээс хичээд оо, энэ ямар лаг хан вэ? Гайхалтай сайхан хан биш. Тий. Зураг авал. Видео клип энэ хийх юм. Аа. Ингээд манай байр харагдчих шүү дээ. Оо, тийм. Тийм, жишээсний газар байсан юм байна уу? Үгүй ээ, би одоо тэг сая энэ хоёргүй ирсэн бол тэг бүр юу байр руу орч чадахгүй байсан юм. Бөө ядаргаа юм байна ч тий. Энийг ингэнүү, тэрийг ингэнүүгээ мессежээр харьцаадах юм. Надтай тоож уцаар ярихгүй энэ Америкчууд чинь бүр. Залгасан чи зөвхөн мессежээр харьцана гинэ. Дээрлэж байгаа шүү намайг. За, тэгээд баярлаа. Манайх дахин үйлчлүүлээ. Fail дчихэд гэрлүүгээ алхах чинь. Ус манай гэрээс нэг хол биш байсан. Тэгээд ёо, бүр хамаг цаг үрээд, хамаг energy үрээ ачлаа. Айгу байр мар үзнэ гэдээ ажиг гараад чинь ганцхан үрэлтэй. Яагаад two bedroom гэж тэр юун дээр бичсэн байгаа, би ерөөсөй ойлгохгүй байна. One bedroom байсан. Тэгээд бүр одоо байгаа манай гэрээс жижигхэн байсан. Юун ч таалагдсан. Ингээд ийм цаг үрсэн зүйл хийх ёстой. Ийм цаг үрсэн зүйл хийх ёстой. Ёо, таалагдахгүй байна. Хайрын сайхан алтан цаг минь. Тэгээд өнөөдрийн vlog чааваас ингээд нэг юм үнэхээр юм fail vlog боллоо. Миний байрч fail длээ. Миний vlog ч fail дчихлээ. Failed. Everything is fail. За, одоо ингээд юм нөгөө нэг сайхан кофе уучаад алжганаад energy нь бүр урсаж гоожоод орилж харлаад юм байхгүй одоо. Нөгөө байр нь таалагдаагүй, хайрын цаг үрчлээ гэдэг айгуу сэтгэл санаагаар унтсан, одоо гэрлүүгээ ямар юм эмо хүн явж гинөө. Гэрлүүгээ алхаж чинь. Гэтэ бас найз маань ирээд тассан, баяртай байна. Хоёр найз маань ирээгүй байсан бол би одоо бүр тэр байраа орж чадахгүй мэн, амар ядаргаатай юм асуудалтай байр байна. Юу вэ? Би өрөөгөө хаана яваад байгаа юм бэ ингээ харсан чинь энэ миний ордог баар биш шүү дээ. Би энэ баар руу ордог байхгүй юу? Тий. Тэгсэн чинь харъя, баарны хажуу. Энэ нэг шүн олго шүн ордог газар руу өдөр ирэхээр ингээ таньдгүй гэж айгүй үнэн юм шиг, айгүй эвгүй харагдчих юм байна. Өөр газар шиг. Дандаа шүн ирсээр юм баа юм, өдөр ирсэн чинь хажуугаар нэг л танихгүй эвгүй оргоод байсан чинь шүн болохоор л таниад, өдөр болохоор танигддгүй юм шиг юм газар байна. Тийм, би ч шүн энд очрлол ингээ зогсдгийг энэ зургийн хажуу. Тэгсэн чинь ингээ гинт өдрийн цагаар ирсэн чинь танихгүй шүү дээ энийг. Өө, тэр бүр тэн чи би бүр энэ хагасаанд ор тасцэрдэг бар тэр байна, үхэртэй бар. Манай гэрээс ойрхон байдаг. Гэрэн тохиосчлаа. Явжноо. Өө, хата яаж чад ямар аим халуун юм бэ бицта. Бүр би яаж яхад өчтөр орой жоохон сэрүүхэн бахаар нь тэрүүгээр төсөөлөд ийм цам цам зүмсэ гараад ирсэн чинь бүр халууц зүглээ үхлээ. Үхэж далд орох нь. За, ах уу, ягаад хөлрөөд байна? Үзэл үзэн шүү. Дэлхийн талыг эзэлжсэн Монгол айн. Танаа баарыг бол эзэлчихдэг шүү. Яа, гарч илээд байна. Яа яа. Гарч илэх юм, халууцах юм, ам цангах юм. Бүхэл юм. Зэрэгцээтэй шүү. Йоо, халуунд ийм хувцас нартай гар гэж өстө дими юм байх шүү, найзаа. Гой vlog хийх юмсаа, ийм сонин vlog биш. Нэг гой хүмүүс шиг юм гой гой юм лаг лаг юм яриад, гой юм ухаантай юм яриад, хүмүүсээ гой зүйл уриалж мөрөлээд би арай барахгүй ах уу тэгж ухаантай юм ярихад ухаан дутхгүй л гүдээ гэсэн нөө ганц хуруу дутлаа гэдэг шиг. Үн ямар гоё. Аштайхан байр вэ. Гаднаас их дажгүй л. Йоо, би өстө үнэхээр жолоонд сууя. Тэгээд нэг юм машинтай болъё. Одоо хизээ бас машин барихаас айж амьдрах юм нэр. Shit. Энийг унахчлаа. Би нэг байн байн унгаадах юм. Энэ удахгүй эвдэрх юм байна л да ингэж жаад. Нутахгүй. Хөрхийн. Түрүүн бас нөө машин дотор үлдээсэн байсан. Оо, ямар хэцүү юм бэ. Америкт ер нь ингээд гэр оронгүй болцсон хүмүүс амар байдаг. Тэр ах шиг. Тэгээд ер нь битүү байдаг. Тэгээд ер нь хайтайхан амьдрахгүй л ерөөсөн ганц хазгаа гიშгэд л юм болно. Тиймээс ийм хүмүүсийг янз бүр хэлж болохгүй, амьдрал гэдэг чинь бас ам гарч болдгоо зүйл шүү, хүмүүсээ. Манай гэр тэр харагдчих юм, та нарт харуулъя. Тэр өндөр цагааны хажууд байгаа тэр цэнхэр тэр манай байр. Тийм цэнхэр цонхтой, тэгээ бас цагаантай. Энэ өндөр цагаан бол биш. Энэний хажуудах жижигхэн нь, арай жижигхэн нь манай байр. Уул нь би одоо амар гоё байранд амьдарч байгаа. Амар таалагддаг манай байр. Та чи амар өндөр түрээстэй. Тиймээс одоо эндээс нүүхээр шийдсэн. 18 сарын амьдарч байна. 18 сар баг амьдрахад бас жоохон сайхан байсан шүү. Одоо энэ 5 сард манай байр нэг ирээд дуусах юм. Тэгээд ялцчгүй би нүүмээр байна. Тийм. Нүүх гэж байгаа шалтгаан нь ерөөсөө л түрээс маань хэтэрхий өндөр байгаа учраас. Тэгээ өнөөдөр миний байрны тууштай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Оо, гинт соёлтой хүн болчихж энэ тэр. Бодлоо жүжиг шүү, жүжиг, камер унтарлаа, буцаад цстаа гэж хэлсэн шүү дээ. Гэхдээ миний яг өнөөдөр өмсөн энэ малгай, нүдний шил, хувцас сунар ерөөсөө бүр. Яа. Ерөөсөө биш. Ерөөсөө биш. Би өнөөдөр угаас яарад юу өмссөн бүүм чөтгөр бүүм мэд. Тэгээ чах гадаа амар халуун, би урсгана. Гэртээ орж бушгаа нарыг тайлж шидмээр байна. Тэгээ гэрээ цэвэрлэмээр байна. Би нэг иймэрхүү царайтай юм явж гин гэж. Үрж гин юу ч өмссөн бүүм мэд ерөөсөө авцлаа байхгүй юм. Хачин юм яваад л байна. Аа, тэрнгээр замарах хэвээр өө shit, энэ манай байр харагдаж байна. Би ч гүүх хэрэгтэй юм байна. 16 секунд. Аа! Гүүгрээ. 10 секунд. 9 8 7 6, амар савчлаад байгаа, доошлаарай. За яа, гэртээ ирчлээ. Манай гэр угаас надад бол хамгийн их таалагддаг. Доор coffee shop тай. Тэгээд ингээд их сайхан таанч. Би эндээс нөмөргүй байгаач. Намайг, миний санхүү намайг нүү гэж байна. Амьдрал хэцүү байна. Яа. Манай байрны security энэ ер нь хойд бүгд маш сайн. Тэгээд ингээд байрлал гараад ирлээ. Бэст үнэхээр учир нь олдохгүй юу. Юу юмсаа гараад ирснийг би ерөөсөй ойлгохгүй байна. Өөрөө ч хүртэл. Нэг иймэрхүү л байдалтай байна. Одоо яах вэ? За, тэгээд дараагийн бичлэгээр маань уулзцгаая. Түр bye bye. Өнөөдөр миний уйдгартай vlog ыг үзсэнд баярлалаа.